Өнгөрсөн 6 дугаар сарын 15-ны өдөр Төв аймгийн Баянгай суманд үер бууж 4 настай хүүхэд энтсэн юм. За байгалийн гамшиг болсноос хойш 4 сарын хугацаа өнгөрөхөд энэ гэр бүлд эерэг өөрчлөлт гарсангүй. За учир нь төр засгаас хохирсон айлд нөхөн олгоор дэмжлэг туслалцаа үзүүлээгүй. За ийм хуулийн заалт байхгүй гэсэн хатуу хариуг хэлсэн байна. За зарим эмийн сайтын сурвалжлах баг Төв аймгийн Баянгай сумаас энэхүү сурвалжлагаа бэлдэж байна. За яг миний ард харагдаж байгаа энэ одоо хашаа байшингийн суур бол за өнгөрсөн 6 дугаар сарын 15-ны өдөр болсон одоо үерт автсан ийм айлын хашаа байшин. За тодорхойлбол Баянгай сумын иргэн инх төгсийн одоо гэр үерт автаж за нэг хүүхэд нь 4 настай нэг хүүхэд нь одоо амь насаа алдсан. За мөн одоо 20 жил амьдарсан энэ орон гэр нь үгүй болсон. За өнөөдөр орон нутгаас нөгсөн 5 хаантай гэртээ за хайрлаж өсгсөн нэг хүүхдээ алдчихсан хагцал гунигтай. За 5 хүүхэдтэйгээ энэ нэгэн айл орхигдсан, автагдсан байдалтай бид амьдарч байна гэсэн гомдол дэж амьдарч байгаа юм. За тийм учраас бид бас энэ айлаас их сурвалжлага бэлтгэхээр зорин гэрсэн. Зургаан сарын 1-нд бид нэр эхийнхаа 1-р одонг аваад 6 хүүхэдтэйгээ элэг бүтэн сайхан аз жаргалтай ингээд эхийнхаа 1-р одонг аваад явж исэн. Тэгээд энэ зураг нь энэ байна. 6 сарын 1-нд авахулсан зураг маань 5 охинтой, 1 хүүтэй ийм өнөрөтгөө айл байсан. 6 сарын 15-ны үерийн улмаас гэр орон болон үр хүүхдээ ингээд алдчихээд маш хүнд байдал байж байна. Би одоо нас нэлээд хэвээсээ хойно 3 жижиг охин гаргасан. Миний охин бол одоо биеийн байдлаас болж 25-аас 26 нийтэлтэй ийм 6 сартай байхдаа энэ хийсвэр хагалгаагаар юм төрсөн хүүхэд байгаа. 1 хил гарсан миний охин. 1 хил гарсан. Тэгээд дотоо няран сэхээ болон няран сэхээ хүүхдийн сэхээр ингээд дамжиж бүтэн 7 сар эмнэлгээр хүүхдээ авч явж хүн болгосон. Тэр хугацаанд бол миний үнэхээр энэ хороо дээр хүн болж өнөөдөр явъя гэж маш их тэмцэж өнөөдөр бүхэл амьдралтай миний охин тэмцэж тэгэж өөрөө юм ялах хүүхэд гэхгүй хүүхэд тэмцдэг юм байлээ. Тэгээд тэмцэж миний охин хүн болсон. 4 нас 8 сартай болсон байсан. 6 сарын 15-ны тэр айхтар өдөр болдог өдөр бол 4 нас 8 сартай болоод миний охин ерөнхийдөө ер нь бас нэг сайхан хөөрхөн өсгөлөн болж ирээд за одоо миний охин одоо л нэг сайхан болох нь дээ. Одоо л миний охин халцгааргүй боллоо. Сайхан охин болох нь дээ. Охиныхоо төлөө ээж нэг юм хийж өгнө. Эсвэл ийм сайхан ингэж охин болохгүй тэмцэж миний охин хүн болсон юм чинь одоо ийм сайхан болж байгаа юм чи охиноо бие өстэй. Охиныхоо төлөө их юм хийж өгнө дөө ээж нэгж бодож тэр охиноо ингээд гинти энэ айхтар энэ байгалийн гамшигт ингээд охиноо алдчихлаа. Тэгээ одоо нэг иймэрхүү байдалтай охиндоо одоо ганц зуулаасаа жөхөл ийм чадaltaй юм хийж өгөх ийм л өөрөөс өөр юм хийж өгч чадахгүй болж сууж байна. Одоо охинтой бол маш их харамсаж байна. Охинтой л харамсаж байна. Бид нар бол бас бүгдээрээ л өмсөн хувцастайгаа үлдсэн. Гэр орон машин тэрэг бүх юм ал алдсан. Бүгд өмсөн хувцастайгаа үлдсэн. Гэхдээ энэ амьдралыг бол босгоод ирч чадах байх гэж өөртөө найдаж байгаа бодож байгаа. Хүүхдээ бол эргүүлээд хизээч босгож ирч чадахгүй юм байна. Ер нь зовлон гэдэг чинь хүнд ер нь маш л ерөөсөө хэлж ирэхгүй хийсэл ирдэг юм л юм байт юм байна. Тэгэл ингээл дээшээ тэнгэр хол доошоо газар хатуу болчихвол ингээд сууж байна да. Тэгээд 5 хүүхэд эгчнэр нь дүүнэр нь маш сэтгэлийн маш их зовлонтой ингээд аав нь ч маш хүнд байна. Бид нэр ингээл маш их л хүнд байдалтай л байж байна. Тэгэхэд төөрхөө манай одоо талигаж охин маань зурагт үзсэн байсан байгаа. 4 настай хүүхэд маань. Тэгээ ах нь унтчихсан. Ахаахаа ус ороод ирлээ гэсэн чинь ах нь 2 3 дүүгээ аваад дэлгүүр рүү орё гэж наашаа гүйж орж ирээд одоо энд ийм зурагтны 50 юу
гурлийн тавиур байсан. Тэр дээр нэг дүүгөө 6 настай дүүгөө тавиал тэгэл байж лентлийн хан нэг даралтандаа цөмөрж орж ирэл энэ машин цөмрөөл тэгэл өөрөө ийшээ урссан гэж байгаа байхгүй. Одоо ийшээ урсаа тэнд юуны зурагтны тавиур байгаа. Тэндээс. Одоо энэ хан Тий. Одоо энэ хан зурагтны тавиур дээр урсаал очоод нөгөө 2 настай дүүгөө мөрөн дээрээ тавьсан. 6 настайгаа энэ дээр гаргаад нөгөө 4 настай нөгөө өнгөрдөг дүүгөө авахын хооронд тэгвэл урсцсан байгаа байхгүй. Тэгэл тийшээ очоод зурагтны тавиураас өөрөө амь гарч ерөөс одоо энэ чинь ингээл таазандаа тулцсан усна. Ерөөс нэг төө хөрөхгүй юм жоохон зайд амьсгалаад 2 настай дүүтэйгээ тэр нэг амь гарсан байгаа байхгүй. Тэгээд дүүн яг тухайн үедээ урсныг мэдхгүй тэгэл тэр чинь мөндөртөө усан тэгэл нэг шүрмс мөрсөн татаал ер нь жоохон удсан тул ер нь бүгдөө л яваад тоочих байсан. Манай энэ баян анган залуучууд зөрөг гаргаж орж авраагүй бол тэгэл ер нь хэцүү байсан. Бүгд л явах байсан. Үнэхээр хүндээс онцгой байдал дуудсан гэсэн онцгой байдал нэрээгүй байсан гэж тэгжсэн. Явж гин гэл ирсэн эдэн уяад эсчгүй юм ирсэн гэжсэн. Тэгэл харин тэр 4 залууын таазын цөмлөл нөө хайгаал энэ усаар дүүрсэн харанхуй үед чинь олохгүй хаана байна гэдэг энэ байнааг ойрлоод идэг авраараа гэдээ ойрлоод идэг. Тэгт нөөрх ингээд тааз чинь ингээд 4-5 ингээд цоолж нэг арай гэж олж авсан байгаа байхгүй тэр мухраас. Зурагтны тавиурнаас атгацсан. Дүүгээ мөрөн дээрээ тавьж 2 настай дүүгээ тэгээд нэг гарсан байгаа. Тэгээ нөө энд байсан 6 настай дүүгээ ойрлохоор байна гэдээ ойрлоод байсан гэж байна. Энэ нэг азар энд нөө гурлийн тавиур нөө доор гурилтай байсан болохоор бас нэг юу урсчихгүй. Өндөр тэгээд нэг доогуур ингээд усан доорч нэг 6 настай чинь. Тэгэл нэг ойрлцоор байгаа л 8 бүгдийг аварсан байгаа. Тэд нар орж ирж. Ер нь өнгөрсөн охин нь одоо аль орчмоос олдсон бэ? Дараа нь одоо энэ хоёр цонхны доороос л олсон гэж надад хэлсэн шүү дээ. Тий. Яг энэ хоёр цонхны доор байсан. Тэгээд их устай байсан төрүүж чинь дүү мүгэж яасныг мэдэхгүй маа тэр бантж байгаас. Жоох юм өөрөө жоох юм ч бас тэгэл хаашаа орсныг хараачгүй мэдээчгүй л байгаа байхгүй. Тэгээ маргааш нөө ус мусан татгасны дараа тэр шавар шалбакнаас л олсон юм. Үерийн бол мэдээлэл бол огт ирээгүй. Улсаас ирээгүй, аймагаас ирээгүй, сумор нутгаас үер ус болгож гэн гэсэн тийм мэдээлэл огт ирээгүй байсан. Манай нутаг бол бороо усгүй их гандуухан байсан. Бид нэр баян хангаагаа тагч जैन манай сум удирдлагууд баян хангаагаа тагч जैन гээд 6 сарын ихээр баян хангаагаа дахиад тэрэнд бас бид нар гэр бүлээрээ оролцоод бас анта юмаа өгөөд ингээ гэр бүлээрээ хүүхдүүдээ сайхан аваачаад ингээд аз жаргалтай л бид нар явж ирсэн. Яг гоонцон дээрээ манайх ч замын урталтай гоонцог урталтай байрладаг байсан. Тэгээд гоонцон дээрээ хүмүүсээс махшуул гоонцгийн хоолсуудад таардаг байсан. Тэгээ махныхаа мөнгийг цуглуулах гээд нэг 2 хайлаар ороод 3 дахь хайлдаа орж итэр манай гоонцгийн нэг хичээрээ танахаар ус орж ийна. Бороо бол орсон. Бороо ороод ерөөсөө нэг юу яасан. Нэг 20-30 минут хэртээ жоохон бороо шиврэх маягтай ороо зогссон байсан. Тэгэл ус орж ийнэ гэхэд үгүй ээлгүй дээ манайхаар арайч ус тийм ийм ус орохоор бороо орсонгүй шүү дээ. Тэгсэн нэрээ танахаар ус орж ийнэ гэсэн. Тэгэл машинтайгаа дахиад ирэхэд цонхон дээрээсээ л хүүхдүүдэд авчин л гэж бодож ус бол ерөөсөө дүүрсэн байсан. Тавхаал орсон бэ. Тэгээд цонхрогоо давхаал ороход цонхрондоо хүрээгүй машин маань өөрөө хөввөл эхлээ хөвөлтийн байдалтай хөвж байгаа дараа нь живсэн. Тэгээд хүмүүс машины хоороо дээр гар гэж орлол байсан. Тэгэл машины хоороо дээр гарсан. Тэгэл нэг нарийнхаа ос шиг юм шийдсэн. Тэрийгээр бүслгүүсээр уяад л тэгэл үсэргээл тэгсэн үсэрсэн. Ямар ч байсан усан дотор татаал ямар ч байсан намайг авсан. Тэгэл гарч ирээл 4 хүүхэд маань байгаа штэ 4 хүүхдийн маань авсан юм уу гэл орлол асуусан чинь авцаан 4 хүүхдийг чи авсан энэ урд юунд айлд аваачдсан гэсэн. Тэгэл айл руу гүгөөд очиход 4 хүүхэд маань байгаагүй тэгэл тэр их бас юунд 4 хүүхдээ алдчихлаа л гэж бодсон би. Тэгэл
Тэгээ харин энэ замд явж исэн юм урт Монгол улстай нэг хоёр хол байт юм байлаа. Тийм урт каран таарад тэр сайхан сэтгэлтэй сайхан хүн таарад. Тэгээд манай Баян хангаан бас 4 залуу манай байшин бол хажуу талаасаа бүр задраад нурж эхэлсэн байсан. Тэгээд манай Баян хангаан 4 залуу орж дээрлөө маань орж кранаар орж манай 3 хүүхдийн маань бол аварсан. Миний хүүхдийг аварсан тэр 4 залуу маш их баярлж байгаа. Үүнээс яг гоо амьдрал нэг сайхан жигдрээд ирэхтэй байна. Тэр 4 залуу тэр караны жолоочтой бас их нэртэйгээ яриад баярлуулна гэж бодвол байж байна. Гэтэ хүнийг баярлуулахад заавал ингээд эд хөрөнгө ч юм уу мөнгө өгөх биш тийм ээ. Биш баярлсан сэтгэл одоо яаж илэрхийлдэг тийм ээ. Ямар нэг аргаар тэгэл уулзаж уцраал нэг хэлэндээ баярлсан талархснаа үнэхээр хэл. Энд байгаа залуучуудтайгаа уулзсан ганц нэг тань тий болон тэр караны жолооч бол мундаг хүн байгаа. Хос бирс гэсэн баха компани тэр караны жолооч авчихсан. Тэгээд аймагаас онцгой байдал дуудаад 4 цагийн дараа онцгой байдал ирсэн. Би 3 хүүхдийн минь аваад хойш нэмлэг рүү аваач хатанд би хойт сумын хэмлэг дээр очсон байсан. Манай ах дүү нар хотоос ирсэн. Одоо онцгой байдлынхантай цуг байсан байлээ. Тэгээд онцгой байдалхан юм дотоо ирсэн. Багаж юун дотоо ирээд ямар ч юм орж чадаагүй байж байгаа өглөө ус үер нь бүр усан нурсаа дууссан хойно өглөө хүүхдээ олж авсан. Онцгой байдлынхан бол ерөөсөө эрэхтэй ямар ч тийм одоо энэ манай нард иргэд хэлж байлээ л дээ. Оосрол бүчж байхгүй өөртөө тэр усан дотор орчих систем юмгүй байсан байлаа. Тэгээд манай энэ сумын 4 залуу өөртөө орж авсан байлаа. Одоо бамбар, даашка, бэлгүүнэ нэг нь Оюнбат гэдэг энэ 4 залуу хүүхдийн 3 хүүхдийн намарсан магадгүй өөр маш их баярлж байгаа маа. Тэр өдөр болсон явдал өнгөрчөөд байхад маргааш нь хүүхдийн маань бас олоочгүй байсан шав дотор. Тэр онцгой байдал ирээд заваа хийлээгээд 1 цаг болоод заваа хийлээгээд 1 цаг болсон. Ингээл ийш тийшээ назгаар жалгаад манай гэрлөө ерөөсөө ороогүй. Дүүгийн минь хайгаачгүй. Тэгээ гэрэл мэрлэн жаахгүй. Үнэхээр маш хариуцлагагүй. Бүхэл бүтэн нэлэх хүүхэд тэр байшин дотор ганцаараа байгаа шүү. Тэгсэн ерөөсөө тоосон ч юм байхгүй. Лүмс номлоо маш олон айл ингээд дуудлага өгсөн байна. Тийшээ явлаа гэд дүүгийн минь хайхгүй яваад өгч. Дүүгийнхээ тэр байхаа газар өртөл цогсоод байсан. Гэтэл мөн дүүгийн гоц юм гаргаад шүү шилүүдээд дүүгийн минь дотор яаж байгаа юм бид нар яаж мэдэхгүй огт харуулаагүй. Тэр үед дүүгээ харсан байл би одоо хүртэл би дүүгээ ерөөсөө тэнд унтж байгаа юм шиг үлдээсэн. Миний охины өнгөрсөн 2 сарын 14-нд ээжийнхаа төрсөн өдрөөр бид нэр хотод эмээтэй цуг ингээд нэг холны газар орж ингээд охин маань ингээд зураг авахулж исэн. Ийм л хөрхөн охин алдчихэл сууж энэ. Маш их хүнд байна. Бас ингээд төр засган ч гэсэн ингээд бас нэг ийм сэтгэл гаргаад нэг яасан ийсэн гэ бас бид нар лөө ингэж сэтгэлийн дэм өх болоо гэж нэлээл харлаа 4 саргаар харлаа тийм юм байдгүй юм байна. Тэгээд ингээд зурагт ороод сонсоод тахлаар ёо эрхүүд таавгаа эрхүүд үер болж хүн амтан яасан байхад бас эмнэл илэрхийл тусламж үзүүлсэн гэдэг ийм юм гарчлаах юм. Тэгээд Монгол хүн өнөөдөр Монгол хүний амь нас ер нь нэг айл голомтойроо ингээд юу ч хүлдээд ингээд маш хүнд байдалд байхад ер нь төр засгаас хандсан хандлага одоохондоо байхгүй л байгаа. Маш их гомдолтой л байгаа. Ер нь бас нэг ингээд зовж ядарч явхад бас хүн нэг хитэн сайхан үг хэлсэн ч гэсэн сэтгэлийн тэмтэл байх байх гэж бодож байна. Тэгэхээр тийм юм өнөөдөр байхгүй л байгаа. Манай малчаар дун бол тусалж байгаа. Нэг хойно, хоёр нь хоёр хойно яах вэ хөө бид туслая гэд явж байгаа. Ер нь тэр чигээрээ л манай малчин гууд бол явж байгаа. Тэрэнд их баярлж байгаа. Малчтаа маш их баярлж байгаа би. Бид бол бас яг хөө тодорхой хэмжээний 1-2 газарт бас нэг бидний амьдрал ахуй бас туслаач гэсэн маягийн бас өргөдөл өгч үтсэн л дээ.
Тэгэхэд бол эргээлээ хариулт нь бол ийм л байдаг юм байна. Төр засаг маань хуулиндаа зааж өгөөгүй, хуульчлаагүй учраас бид ямар ч туслах боломж байхгүй гэд. Тэгээд энэ үерийн улмаас бид нар шингээр оронгүй болчиход 3 сар гарan ингээ гэр оронгүй явхдаа сумынхаа засаг даргад ингээд хандаж үзсэн. Тэгээд засаг дарга маань бол хариулт нь ингээд төрөөсөө бол ямар ч хуульчилж ингээ понзонд ийм эдэр юм гамшигт өрцөн байгалийн гамшигт өрцөн хүн амьтанд юм туслах юм заалт байхгүй, хуульчлал байхгүй учраас биднэрт ямар ч туслах боломж байхгүй. Би бол яг 5 хантай гэрэл хүссэн юм л да. Нэг 5 хантай гэрч болтгой миний хэдэн хүүхдэд бариад өгч болтгоо мó л гэж хүссэн. Тэгэхээр тийм ямар ч бололцоо байхгүй л гэсэн хариулт өгдөг юм байлээ. Тэгээ миний бодол бол би заавал энэ ярилцлагыг өгье гэж шийдэж ингэж бодсон маань өнөөдөр надаас урд нь ингээ хохирсон гэр бүлүүд над шиг ингээ сайхан айртай сайхан үр хүүхдээ алдсан ээж аавууд над шиг л ингээл ямар ч тусламж сэтгэлийн дим төр засгаас нь байхгүй над шиг л ингээ зовоо сууж байсан юм бэ. Надаас хоош ингээд байгалийн гамш ахиж болохгүй байна гэж байхгүй. За байхгүй шүү дээ. Ингээл ямар нэгэн байдлаар хүн амтх хохирно. Тэгэхэд энэ төр засаг нь бас л яг надад хандсан шигээ ийм хандлагатай л байх юм болов. Яг төр хуульчлаад хуулиндаа зааж өгөөд бас ингэж хохирж байгаа ард түмэн рүүгээ бас нэг сэтгэлийн дэм тусламжийн гараа сунгаж ивэл яасан юм бэ гэж төр засгийнхаа холбогдох улсуудад хэлмээр санагдсан учраас заавал энэ ярилцлага өхөн зөв юм байна гэж шийдэж бодсон юм аа. Багш сурагчдын хөдөлмөр бүтээл шингэсэн нэгэн сургуулийг та бүхэндээ онцлон хүргэж байна. За сургуулийн гадна доторх орчныг бүхэлд нь номын сан, номын цуглуулгаар дүүргэж бусад сургуульд үлгэр дуурайл болсон сургуулийг манай сэтгүүлч онцлон сурвалжилжээ. Хотоос зайдуу орчдогч сайн жишг болсон нэгэн сургуулийг онцолж байна. Баянзүрх дүүргийн ерөнхий боловсролын 120 дугаар сургуулийн 1-4 давхар бүр сурагчдад сонирхол татам орчинтэй бөгөөд сурагчид сургуулийн хаанаас ч ном унших боломжтой юм а. Баянзүрх дүүргийн ерөнхий боловсролын 120 дугаар сургуулийн 1-4 давхар бүр сурагчдад сонирхол татам орчинтой бөгөөд сурагчид сургуулийн хаанаас ч ном унших боломжтой юм а. За үзэгчдээ та бүхэндээ мэдээллийг Баянзүрх дүүргийн 120 дугаар сургуулиас хүргэж байна. Тэгэхээр сургууль маань бол хүүхдэд ээлтэй орчин үйл бүрдүүлсэн юм сургууль байна. Тэгэхээр 1-4 давхар хүртлийн бол маш сонирхол татам төрөл бүрийн зүйлийг бол хүүхдэд сонирхолтой байдлаар хийсэн. Жишээлх юм бол нэг давхартаа ингээд үлгүүрнээс ингээд номыг ингээд өлгсөн. Доор нь ингээд олбогоо дивсээд хүүхдүүд маань бас номоо унших юм боломжтой юм байна. Тэгэхээр нийгмийн ажилтан эрхэм баяртай та бүхнийг уулзуулаад байна. Тэгэхээр өдрийн мэнд төргийг таних. Тэгэхээр сургуулийнхаа талаар бас танилцуулбал. Сайн байцгаана уу. Тэгэхээр манай сургууль 2012 онд анх байгуулагдж байсан. 640 хүүхдийн хүчин чадалтай. Одоо бол 1130 гаруй сурагчтай явж байгаа. Тэгээ бид бүхний багш ажилчдын нэг зорж байгаа зорилго бол сургуулийн одоо бүхэл орчинд ямарваа нэгэн байдлаар хүүхдүүдийн нас эсрэхүүн онцлог тохирсон орчин байх ёстой гэж үзэж байгаа. Тэр орчингоо бид нар яаж санаагаа авдаг вэ гэхээр одоо гадна дотны улс орнуудын туршлага байна. Эсвэл одоо энэ тэнд ингээ явж байгаа сургуулиуд байна. Эсвэл одоо жишээлбэл өнөөдрийн энэ санааг бол сургуулийн нэг давхрын энэ үүднээс байрлаж өгсөн. Энийг болохоор нэг автобусанд ингээд ном үлгцсэн байсан байхгүй. Тэнцэнээс ингэж санаагаа аваад тэгээ бид хүн бол сургуулийн үүдч бай, дээд давхарч бай, коридорч бай. Ер нь ямар ч орчинд хүүхдүүдийн нас сэтгүүн онцлог тохирсон юм орчингоо бүрдүүлээд тэгэхээр хүүхдүүд бол ингээд номоо унших орчин бүрдэж байгаа гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ олбогнууд болохоор манай сургуулийн бүх хүүхдүүдийн олбогтой. Энэ олбогоо хүүхэд болгонд барайл явна, хаач очсон нэг давхартаа ч очсон, хоёр давхартаа ч очсон, ангийнхаа үүдэнд ч очсон, эсвэл ангидаач суусан хамаа байхгүй олгоо дэвсээд номынхоо орчинтай газраасаа номоо аваад унших юм орчин бүрдүүлж өгсөн гэсэн үг. Тэр миний төвийн үед ямар ном уншиж байгаа вэ? Амтны арин шин гэдэг ном уншиж байна. За сургуулийн ийм номын орчинтой байх юу ямар вэ? Нөгөө нэг хичээлээ тараад ийш чи ямгууд ном тарлаад болохоор амар гаш. Номын сайд нэрт суух бараг шаардлага болж байна. Дуртай ном эндээс авч. Тийм нэг ер нь тийм. Тэгээ даашаа залбирч цаг үргэлж орж шүү дээ. За тэгэхээр алтан бага нөгчтэй хоёрын үе ангид орж ирсэн байна. Тэгэхээр та бүхэн бол харж байгаа ангийнх нь артал бол тэр чигээрээ номын болонгаар дүүрсэн байна. Тэгэхээр номнуудаа хаанаас хэрхэн баяжуулав бас тогтжуулахад бас тэгээ яаж тогтжуулсан бэ? За манай ангийн номын сан болохоор манай анги 44 хүүхэдтэй. Манай энэ номнууд бүгд эцэг эхийн хандвар. Бас нэг хүн нэг ном аян гээд эцэг эхчүүд маань бүгдээрээ нэг хүн нэг ном байтугай бүр 10 20 ном хандуулаад тэгээд номын сангаа баяжуулсан маш олон төрлийн номнууд байгаа.
За тэгээд ер нь анги удирдсан багш өөрөө хүртэл ингээд номоо сэтгэж хийгээд хаягдл метр хаалаар энэ ингээд юу нэг гялгар утны гол байгаа. Гэх мэтчлэг хүүхдийн сонирхлыг татсан бүрэнхийн ном. За тэгээд зурган ном ингээд нэг хоёр дугингийн хүүхдүүд ч нөгөө шууд уншиж чаддгүйс ингээд зураг харж унших. Энэ мэтийн ном. Мөн эцэг эхчүүд маань өөртөө нөгөө эцэг эхчүүдийн бүтээсэн сурах хүч гээд хүүхд эцэг эхчүүд их цохоогоо тэрийг ном болгоод хүүхдүүд манаас уншиж өчтдөг. Тийм номыг хүртэл хийсэн баг. Уншиж гин үү? Уншиж байгаа. За ямар ном уншсан? Карт ном. Карт ном. За намнаасаа юу ойлгосон? Ер нь гоё намтай байх ингээд арталтай ингээд болонтой юм биш үү? Гоё. Ийм орчинтай байх гоё юм уу? Гоё. Баярлалаа. Давхар бүр нь бол маш сонирхол татсан байна. Тэгэхээр энэ бол 3 дугаар давхарт ирсэн байна. Монгол ёс заншлыг харуулсан зүйлүүдийг бол илүү тусгасан байх шиг байна энэ талаар. Тий, энэ нэг яг 3-4 чиглэлээр тогтчулсан гэсэн. Энэ бол ёс заншлын давхар буюу одоо Монгол ёс заншлыг агуулсан давхар. Тэгэхээр хүүхдүүд маань яг энэ давхараас болон одоо Монголынхаа эртний хөв уламжлал, одоо гэрийн хэд хэрэглэл, одоо тоо нүгэн гэдэг одоо бүхэл зүйлийн талаар мэдлэг мэдээлэл. За дээрэс нь 93 наадамтай холбоотой тэр үе уламжлалууд, за тэмцээн уралдаан юу байдгийг, шагаа наадгаан, дүрм журм гэж юу байдгийг ч гэдэм үү те. Тэрийг бол хичээлийнхаа бусад цагаар завсарлагааныхаа цагаар замын дээрээс нь хичээл сургалтаар бол багш нар маань бол хүүхдүүдэд ойлгодог гэсэн. Энэ давхрыг бол яг одоо эцэг эхчүүд багш нар бид бүхэн л өөрсдийнхээ гараар одоо тал талаасаа нийлүүлж байгаа л одоо энэ давхрыг бол тогтцуулсан байгаа. За. За тэгэхээр хоёрын хувьд бол ангийн номын санж юм байна те. 8-ийн ямар үлэг үлээ? 6B. 6-гийн Б бүлгийн 2 номын санж хүсэх гэж байна те. Тэгэхээр намнуудаа яаж хариуцж чинь хоёрын үед? Намаа кодлол. Ангийн номын санд янзлаа тавьчих. Одоо хүүхдүүд маань ном авчирж өгч гинөө ер нь одоо яаж номоо баяжуулдаг вэ? Ангийн номын санчтай бүртгүүлээд тэгээ ангийнхаа номын санд тавьчихдаг. Хүүхдүүд ер нь ном авчирж тавих нь хэрэг. Гайг. Уншиж гинөө ангийнх нь ном. Уншиж байгаа. За ямар хон уншиж байна? 5-6 хүүхэд их ном уншсан. Англи хэлний болон байх шиг байна. За энэ бол юу гэхээр нөгөө хүмүүс баг болгон хуваагдаж хийгээд байсан гэсэн шүү дээ. Тэрний хүрээнд ном хөтөлбөрийн хүрээнд болохоор манай багш ажилчид нийлээд 2-3 хүн нийлээд энэ булан хийсэн байгаа. Энэ болохоор би ах толгойлогч нь ажиллаад. За энэ юм гэхээр English zone буюу энэ болохоор зөвхөн англиар хүүхдүүд хоорондоо харилцаж нөхөрлөж энэ маань өөрөө англи хэлний ердөөс хөтөлбөрийн дагуу хүүхдүүд 7 хоногт тэд өдөр гэсэн хуваарийн дагуу хүүхдүүд ирж conversation хийх гэсэн англиний яриа өрнөж. За энэтэй холбоотойгоор хүүхдүүд маань энд юу гэдэг юм бэ гэхээр номнуудыг бүгдийг уншдаг. Дээрээс нь энэ номнууд байна гэсэн үг. Жишээ нь энэ хүүхдүүдийн номнуудыг орчуулна гэсэн үг. Яаж орчуулах юм бэ гэхээр энэ номыг яг энэ чигээр англи номны юм байсан болвол монгол руугаа яаж уух юм бэ гэдгийг яг ингээд зургаар нь ингээд хүүхдүүд орчуулад ингээд бүтээл болгоод хүүхдүүд өөрийнхөө доод номын сандаа мөн тавьчихдаг мөн өөрсдөө нэгдээс аваад уншаад хэрэглээ болгоод явдаг. Ерөнхийдөө анги хүүхдүүдийн хэлийг хөгжүүлэх зорилгоор энэ болов. Хүүхдүүдэд бидалт болох хэлбэрээр ийм зүйлүүдийг өгч юм. Тий. Бидалт ерөнхийдөө хүүхдүүд хэл сурах сонирхлоор энэ болонд яг ирж хичээлдэг гэсэн. Хүүхдийн сонирхол нь бас хэр байна. Одоо энэ өөр ингэ явж байгаа хүүхдүүд маань зүгээр одоо зарим нь ингээл хараад л өнгөрдөг шүү дээ тий. Яг одоо хүүхдүүдтэй ингэж туулж сонирхуулж ажиллах талаас нь бас сургуулийн зүгээс юу гэж байна вэ? Бидний яг хийж байгаа зүйл бол одоо яг хүүхдүүдийн нац эсрэхүүн онцлог тохирсон. За дээрэс нь одоо нэг бат бөх хөдөлгөөн чанар, дээрэс нь одоо хүүхдийн эрүүл аюулгүй байдал тохирсон. Тэгээ хүүхдүүдийн анхаарлыг татах үз. Тийм зүйлийг хийх хэрэгтэй. Тэрнээс ч зүгээр нэг ямар нэг юм аваач хийж хайчаал тэгэл үлэг болол байж явах ш. Энийгээ буцаагаад нөгөө хичээл сургалтынхаа үйл ажиллагаагаар дамжуулаад хичээлийн бусад цагаараа бас нөгөө хүүхдүүдэд ашиглуулах, зааж сургах тэр үйл ажиллагаа олон дахин давтамжтай ингээ яваад ирэхээр хүүхдүүд маань энийг сонирхох байдал нь бол улам нэмэгдэж байгаа гэсэн үг. Сургуулийн гаднах орчин хүртэл сонирхол татам хүрэгшний номын сантай. Тус сургуулийн эцэг эх багш нар номтой нөхөрлөх боломжийг тал бүрээс нь сурагчдаа нээж өгчээ. Тэр хүрэгчний номын сан бол анх 120 тэржээ бол нэг байсан тий. Анх яг энэ санааг нь яг хаанаас авсан бэ?
Тэгэхээр энэ нэг Монголын гудамжны номын сан гэх фэйсбુક хуудас байдаг. Тэрэн дээр эдмин нь болохоор Таарад Долгор гэж сэтгүүлч эмэгтэй байсан. Тэр хүн болохоор яг энэ хөргөгчөөр номын сан хийсэн тэр санаа гаргасан байлээ л. Тэгээ бид их манай сургуулийн захирал Базран төгш маань бас 120 гэрэлгөө явж хагаад тэгээд энэ санааг анх очиж хараад тэгээ сургуулийнхаа фэйсбુક групп дээр тавиад тэгээд ерөөхдөө багш ажилчид маань гэр гэрээсээ ажиллахаа байсан номын сангуудыг авчираад тэгээ багш ажилчид маань ерөөхдөө будаад гүцэмж загварыг нь гаргаад тэгээд нэг 2 номын санг бол сургуулийнхаа гадна орчинд байгуулсан. Тэгээ номын баяжилтыг нь бол ерөөхдөө дунд ахлагын хүүхдүүд маань гэр гэрээс өөрийнхөө унсан ном, за тэгээ сонин сэтгүүл, тэгэл одоо өөрсдийнхөө худалдаж авсан номоос ингээ баяжилтаа хийдэг. Заримдаа номнууд нь алга болсон л тэгээ буцаад ирсэн л байж идэг. Тэгээ гэртээ аваач ч уншчаал тэгэл маргааш наваад ирдэм шиг үлээ. Гих мэтлэн баяжилтаа бол хийгээд ингээ явж байгаа. За баярлалаа. Улсын хурлын гишүүн учрлын санаачлагаар сонгон хайрхан дүүргийн 3000 ахмадын чуулган өнөөдөр боллоо. За уулзалтаар 2016-аас 2019 онд сонгон хайрхан дүүрэгт хийж хэрэгжүүлсэн ажлын тайлангаа танилцуулсан юм. За тус чуулга уулзалтанд сонгон хайрхан дүүргийн 5 хорооны ахмадууд оролцлоо. Уг арга хэмжээний үеэр улсын хурлын гишүүн учрал өнгөрсөн хугацаанд хийж гүйцэтгэсэн ажлын тайлангаа танилцуулж, ахмад наснууд руу чиглэсэн төрийн бодлого, үйл ажиллагаа түүний хэрэгжилтийн талаар хэлэлцэж, тэдний санал бодлыг сонслоо. Өнөөдрийн энэхүү уулзалтанд 3000 гаруй ахмадууд оролцсон юм а. Ажил хийхээ болсон. Тэгээд би тийм ч учраас төрийн албан хаагчдад би гомдолтой байгаа. Яагаад гэвэл улсын хурлын гишүүн гэдэг хүн бол ерөөсөө төсөвдөр, улсын төсөвдөр, нийслэлийн төсөвдөр, дүүргийн төсөвдөр та бүхний гаргаж байгаа, та бүхний хэрэгцээ шаардлагад одоо шаардлагадах хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажил уламжлал. Тэрнээс биш бид нар тэнд суулгасан төсвийг яаж зарцуулах юм бэ? Яаж одоо ажил явуулах юм бэ гэдэг араас нь хөөцөлдөг хүмүүсээс биш байхгүй. Уул гэтэл одоо бол манай улсад бол зүгээр яамны мэрэгчлэн бол их хурлын гишүүнээс том их мэдлэлтэй болсон. Ер нь бол. Тэгээ энэ нөхдүүд ерөөсөө ажил хийхгүй байгаа. Сайн залуучуудыг энэ төрийн албанд оруулмаар байна. Боловсролтой мэдлэг туршлагатай залуучуудыг оруулахгүй бол бид бүгдийг чадчих гэдэг нэг ийм нэг 200 хүний дунд төрийн албаны үйл ажиллагаа явагдаж байна. Тийм учраас энэ болгондоо нийцэхгүй байгаа учраас би төрийн албаны одоо албан хаагчдад бол гомдолтой байна. Тийм ч учраас төсвийн хуулинд нэг өөрчлөлтийг оруулсан. Энэ байдлаар бид урагшилж болохгүй. Тийм учраас би бол 2020 онд би зориулж та бүхэнд ажил хийхгүй гэдгийг бас анх хэлж байсан. 2020 онд миний их хурлд сонгогдохгүй асуудал бол нэрээ нэгдүгээр асуудал биш ээ. Тийм учраас би бол 2020 он биш би өөрийгөө бас нэг олон жилээр улс төрийн амьдралыг харж байгаа учраас би нэг 2020 онд зориулсан бүх ажлыг хийхгүй. Надад бол улс төрийн урт хугацааны бодол байгаа. Би энэ улсын оронд нийгмийн бас нэг томоохон өөрчлөлт шинжилгээг хий гэдэг ийм амбиц байгаа. Тийм учраас би 2020 он зориулсан бүх ажлыг хийхгүй тул та бүхний үр хоочтой, та бүхний үр хүүхдтэй хамтарч ажиллахын тулд би Монголын улс төрд та бүхний үр хүүхдийг орж ирэх гэж би хүсэж байгаа. Сонгон хайрхан дүүрэгт улсын хурлын гишүүн учрлын санаачлагаар тойргийн нийт ахмадуудыг хамруулан ахмадын дуулан бүжиглэх өдрийг жил бүр уламжлалт болгон зохион байгуулдаг. Чуулга уулзалтын үеэр тус ахмадын дуулан бүжиглэх өдрийг мөн зохион байгууллаа. Уулзалтанд оролцсон ахмадуудын зүгээс тэдний нийгмийн хамгаалал, эрүүл мэндийн асуудалд онцгойлон анхаарч өгөхийг хүссэн юм а. Ажилд хийж байгаа ажлууд бол их үр дүнтэй, өгөөжтэй, ард түмний амьдралд хувь нэмэр оруулж байгаад нь одоо би иргэн бид нар их баяртай байдаг юм аа. За ялангуяа одоо сургууль байхгүй байсан, сургуультай боллоо. Одоо нэг л асуудал байгаа нь хүүхдүүдэд хүргэх гэхээр нөгөө замын асуудал жаахан хүндрэлтэй байна. Түүнээс бол одоо маш сайхан тоглог, сайхан сургууль баригдаж байгаад нь маш их баярлж байна. За сая ахмадуудыг бас эмч нарт үзүүллээ. Энэ бас одоо явж хол оочрол чадахгүй бид нарт бол бас үр дүнгээ өгч байна. Гэх мэтлэнгээр одоо асар их ажил хийж ер нь одоо үе үехэн бид нарыг ингэж хүлээж авч уулзж байгаад маш их баярлж байна. Учрлын одоо хамрагдсан тойрог бол ер нь амлалтаа биелүүлж байгаа л гэж бодож байна шүү дээ.
одоо энэ хийсэн ажил ялангуяа 23 дугаар хороонд барьсан тэр 640 хүүхдийн сургууль, 150 хүүхдийн цэцэрлэг, тэгэл тэр замын асуудал энэ төр бол одоо ер нь амс урд өмнө огт хийгдэж байгаагүй маш сайхан бүтээлч ажлууд хийгдэж байгаа гэж бодож байна. Одоо их хурлын гишүүн учирлагаа одоо хийж ажлууд бол хэрэгжиж байгаа. Манай хараад 23 дугаар сургууль цэцэрлэггүй байсан. Сая 10 сард одоо сургуулийн байгаль ашиглалтанд бид нар одоо баяртай байгаа. Хүүхдээ одоо сайхан орчин үеийн сургуулиуд үзсэн хүүхдийн гишүүдэд баярлалаа. Энэ их хурлын гишүүний учирлагаа бол одоо дүүрэгдээ бол нэлээд ажил хийж байгаа. Ажил их сайн явагдаж байгаа. Одоо сургууль болж байгаа. Тэр нь бид нар одоо ахмад их баярлж явдаг. Улсын хурлын гишүүн учрлын санаачлагаар Сонгойрхон дүүрэгт сургууль цэцэрлэг зам талбай дээврийн их засвар зэрэг бүтээн байгуулалтын ажлуудаас гадна зөвгөр нийгмийн хариуцлагын төсөл, дижитал студент 1000, гадаадын оюутан залуусыг сургах тэтгэлэгт хөтөлбөр, учрлын баяр зорилттой төсөл, I have dream хөтөлбөр гэх зэрэг олон төсөл хөтөлбөрүүд хэрэгжиж байна. Үзэгчдтэй даваа гарагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүргэлээ. Та бүхэн сайхан